varmam ela. Çocuğum baba, babamur bay al babregum bay garcılama. Namlan solvan de. Aman ama guru bacadır. Lokçana taradna şire mola. Guru Mahamudra Siddhi Balahum Amaya Nama Guru Bacar Dregade Lokçana Taratna Shri Mula Guru Mahamudra Siddhi Balahum Amaya Nama Guru Bacar Dregade Lokçana taradna şire mula Guru Mahamudra Siddhi Balahum Omaya Nama Guru Vajradrigade Lokçana taradna şire mula Guru Mahamudra Siddhi Balahum Omaya Nama Guru Vajradrigade Lokçana taradna şire mula Guru Mahamudra Siddhi Balahum За та бүхэн ямагт галтгая. За өнөөдөр ингээд Махамудра анхааран авлага эрдмийн чимгийн 7 дахь хэсэг явж байна. Англиар бол The Garland of the Mahamudra Practices гэсэн юм нэртэй. Кэмбог ончиг жин сэрэн бүчи бүхшин орчуулсан. Энд айн ном болоороо. Махамудрын маш нарийн гайхамшигтай. Гүнзгий. Тайлбаруудыг хийсэн юм сайхан ном байна. Гунгаар Винчин гэдэг ламын альцсан юм сайхан ном байгаа. Ингээ гунгаар Винчин самбуу бал самбуу гэдэг нэртэй энэ лам маань 1475-аас 1527 оны үед ажирч байсан. Жигдэн суман гэгэний 15 дахь орлогч буюу бэрэн горждвэ ясны ширэг баригч ийм лам байсаа. За ингээ өчигдөр бид нэр бодис сэтгэлийн тухай авчихсан байгаа. Тэгээ бодис сэтгэл дотроо хоёр байдаг тухай. Ерөөхөө бодис сэтгэл, орхоо бодис сэтгэлийн тухай авчихсан байдаг. За тэгээд өнөөдөр бол харин ядан бурхны тухай тайлбарлах юм аа. Ер нь бол таван гишүүн Махамудрагийн хамгийн анхных нь бодис сэтгэл байгаа. Түүний хоёр дахь нь ядан бурхан байгаа. Гурав дахь нь гүрү йога буюу ачдлан багшийг хэрхэн шүтэх бяцлах тухай байгаа. За дөрөв дэх нь болохоор Махамудра, тав дахь нь зориулга ёроол гэсэн. Эдгээр тавыг нийлбэрээр нь цогцоор нь таван гишүүнд Махамудрын зам мөр гэж нэрлэж байгаа. За өнөөдөр ядан бурхны тухай юу гэж айлсан байна вэ гэхээр За ядан бурхны бүтээгэл хоёр янз байдаг. Хоёр шат дараал байгаа. Нэгдүгээрх нь юу юм бэ гэвэл үүсгэлийн зэргийн зам мөрийн дараалал. Хоёрдугаарх нь төгсгэлийн зэргийн зам мөрийн дараалал. Гүйе самаж тантра буюу сандун тантрад бурхан багшиг гэж альцсан бай гэхээр хэн бээр үүсгэлийн зэргийг голчлон бариад Үүсгэлийн зэргийн бяцлалд маш сайн төвлөрч түүний талаарх ойлголтыг маш баттай болгосны дараа төгсгэлийн зэргийн шат руу орох нь сайн бүлгөө гэсэн байна. Ийм ч учраас төгсгэсэн бурхан бүгд энэ мэт гайхамшигтай аргыг зааж өгсөн нь яг л шатар бид дэш өндөр лөө авирах мэт юм аа гэж айлцсан байна. Ондрт гарахын тулд шатар
Тэгээш өсдөг шүү дээ. Тэгэхэд аа нэг гişгүүрээс дараагийн гişгүүр хүртэл яг дарааллынчлан явдагтай адилхан. Энэ мэт хоёр зэргийг гүйцээхэн чухал юм шүү гэж альцсан байна. Тань мэтлэн таван гишүүнд маха мудрын замуурын анхны үүсгэлийн зэргийг бүтээхэд энэ мэн энэ ядан бурхны бүтээх ёстой. Тэгэхээр ядан бурхан гэдэг маань эхийн дандрын ёстой. Албагдх юм аа гэж. Эхийн дандар. Ер нь дандрын ёсон дотор эхийн дандар, эцгийн дандар. Хослон орсон дандар гэж гурван дандрын тухай альцсан байдаг. Тэгэхээр энэ маха мудрагийн номыг бүтээхэд эхийн дандар буюу чакра самбара бурхан Дэмчиг бурхны үүсгэлийн зэргийн тухай ярнаа. Яг эхийн дандар гэдэг бас энд арай илүү нарийн тайлбарлсан байна. Энэ бол тантри ясан дотор ханчишгүй дээр тантри яс бөгөөд үүн дотор эхийн дандар, эцгийн дандар, хоёр үгүй дээр дандар гэж байдаг. Чакра самбара буюу дэмчиг, дэмчиг бол монголоор дээд амгаланд бурхан гэсэн үг. Дээд амгаланд бурхны тантар бол эхийн дандар бөгөөд эхийн тантар яс буюу монголоор эхийн дандар яс бөгөөд маха мудраг бүтээхэд хамгийн гол суурь болгодог. Учир нь чакра самбара гэдэг буюу дэмчиг бурхан бол эрт дээр үес дээдс маха мудрыг бүтээсэн дээдс делобо нароба марбалам милдраба гэх мэтлэн эдгээр дээдсүүд бүгд энэ чакра самбара буюу дэмчиг бурханыг бясалгаж маха мудрыг маха мудрын утгыг ойлгосон байдаг. Энэхүү ядан бол тухайн хүний өөрийнх нь маш чухалчлан бүтээдэг ядан бурхан бөгөөд тэр мэтчлэн югзэр байр өөрийнхөө бие дээр буюу өөрийнхөө энэ байгаа лакшинг ядан бурханы лакшин болгож бүтээдэг ийм гайхамшигтай тантар юм шүү. Тэгэхээр бидний эглийн бие гэдэг бол бурханы бие мөн бөгөөд түүнийг ховыргаж ядан бурхан болоод юм шүү гэж альцсан байна. Аа тэр мэтлэн иглийн биеийг ядан бодож бэлсгэж бүтээснээр бурхан чанар гэдэг нь маш амархан бөгөөд хялбархан бас маш гүнзгий төвшөнд хялбархан танигддаг юм а гэж альцсан байна. Энэ бол нууц тарны ясны нандин үтсэн үүнд оршноо гэж альцсан байна. За ингээд цаашлаад ядан бурхны үүсгэлийн зэргийг бясалгах үед өөрийгөө эхийн дандрын ёс болгох маш гүнзгий төвчний ухамсараа чакра самбара буюу дэмчиг бурхны тантраар өөрийгөө бол эрэгтэйч бай, эмэгтэйч бай хүн өөрийгөө бясалгаж бодохдоо өөрийн маш гүнзгий ухамсарыг дэмчиг бурхан буюу эцэг бурхны дүрэд бясалгаж болно. За энэ үед үүсгэлийн зэрэг бодтой бүтэж бий болоод сүүлд нь төгсгэлийн зэргийн үед маш гүнзгий туслын төвшин мөн дөрвөн лагшин 8 тэмдэг судлын жангилаанууд судлууд гихмичлэн эдгээр бүгдийг маш гүнзгий төвшөнд бичлэгнэ. За тэгээд судал тусал хийн тухай ойлголтууд гарч ирж байна. Үнд дөрвөн лагшингийн тухай. Замун 8 бэлэг чанарын тухай. Гихмичлэн маш нарийн гүнзгий ойлголтууд энэ дээр гарч ирнэ. Тийм учраас энэ үед тантри ясны маш гүнзгий ван авшиг авсан байх хэвээр. За үн дээр бол ялангуяа тэр мэтлэн бяцлагснаар 5 их бэлэг бэлгүүнийг ухаарч тэр 5 их бэлэг бэлгүүн өөрийн дотор байхыг илчлэн гаргаж ирж байгаа юм гүнзгий тантрын ном юм шүү. Тэгээ бидний энгийн ухамсар гэдэг маань энгийн байхад танигдахгүй ямар нэгэн өөр ямар нэгэн тантрын ёс руу ороогүй бол энгийн ухамсар энгийн бий иглийн би иглийн дүр иглийн энэ ухамсараас бол тэрийг гаргаж авч чадахгүй маа. Тийм учраас заавал
эглийн бус буюу маш нарийн гүнзгий төвчний бяцлал хэрэгтэй гэж айлцсан байна. За энэ мэтлэн үүсгэлийн зэргийг бүтээхийн тулд жоо жигдэн сүмгийг айлдахдаа хэн бээр өөрийнхөө энгийн буюу эглийн биеийг ядан бурханд санаад бяцлах юм бол маш хүчтэй болдго юм а. За энэ бол нэг ийм гүр дүү байна. Таван гишүүнд Махамудрын одоо хоёр дахь гол гүр дүү гэж нэрлдэг. Тэгэхээр ядан бурхны хэрхэн бүтээх тухай. Жигдэн сүмгэн гэгэнэ хэлсэн төрний мэдэн дэх нүцсэндээ бол таван гишүүнд л одоо. За тэгээ хоёр дахь нь уушаа. Bol bol mundu ben şavlanut Camdan incin da bolu Şampan cincu toman yana Tomlhan min orçemi Simondon de lanan dan do Ran lol hago yan yan vono Şi görme cindan sama sene Mahandan horvo Lüye don yelalanan danzo Zendir yücelçim her anadol hagoyen jalbola Za uğurin biyik Unher yatan borxun mon gıç seti gıç Bada çatıqbı bolda Şi cürmecin dansa masadna Her Bacıta sığır butukwe бадтай суур буюу Махамудрын гол суур бүтэхгүй болно. Тийм учраас ши жүрмэж дансаа масэн ма хандо хорва мэдүм тэр мэтлэн бүтэхгүй болохоор зэрэг эдв олон дагинсууд таныг хүрэлж үл чадна гэж. Олон дагинсууд таныг хүрэлж чадахгүй болно. Ингээд бодохоор анханд тэр мэтлэн бүтэхэр зэрэг Lüü yedim jil hala nandan zil. Uğurin biyik hizayç yedim buhnaas buğu salgaar haa gidi. Zadigir enni otog uluul maşş gündzig yoğa gidi. Dagins giddig uluul bide hirvi uğurstigay bide yedim bolgol botchig mul. Ter yedimig dagaad dagins uluul suudir mid dagaad gidi. Zandir noyin uhtigdiyin altsin negin surgaal baidig. Tindar yugsun baig. Uğurin biyik yedim buhnaas buğu salg. Dagins sagusda Сүүдэр мэт нөхрөл. Арон гавл дээр ачит лам багшийг үргэлж санаж аваа гэж. За энэ уур бол маш гүнзгий сургаал байна. Тэгэхээр энэ уурыг бол за сүм гэж нэрлэдэг. Гурван язгуур гэж нэрлэдэг. Тэгэхээр энэ уур маш хүчтэй юм шүү. За мөн тэр мэтчэн Делоба гэж ингэж альцсан байна. Махасида Делоба тий. Делоба богод. Богод альтахтаа. Энэ мэтчилэн бүтээхэд хоёр зүйлийг маш их сайтар ойлгох хэрэгтэй. Тэр юу вэ гэвэл энэ хүү гэгэрлийн зам мөр нэгдүгürt нь гэгэрлийн зам мөр тэр зам мөрд орсон бол дээшээгээ ахдаг шат. Тэр шат нь юм бэ гэхээр бурханы үүсгэлийн зэрэг юм шүү. За энэ гэгэрлийн зам мөр тэр шат хоёр нь Oğru içte sayın ürdüğün türgü diye mağazı. Sayın ürdüğün boyu tüğün ürün ul maşıd sahtır balıvsırıhın damjıd güya gıcı alçın bağı. Zavuğun ege odun gəd oğur negin ınçgüüsün harxiyan bol. En ğüsgülün zirgi bütüye gəd xoyr xisig bayna ağaç. Xoyr törül zöyl bayn. Tər uyum bəy kər zirgi anxantın bidni oğurin eglin bi. En biyig ашиглаж нэгэн зүйл энэ биеэр тэр бурхны үүсгэлийн зэрэг бүтээдэг. За хоёр дахь нь юм бэ гэхээр
энэ өөр юм байгаа энгийн сэтгэлийг зүв тийш нь голдрлөө нөрүүлж маш нарийн сэтгэл буюу бурхны сэтгэл болох юм байна. За энэ бие сэтгэл хоёр бол хамгийн гол хүчин зүйл юм шүү гэж өөс хэлэн зэргийг бүтээхэд. За ингээд цаашлаад бидний энэ бие бол гайхамшигтай таван ахи төгс төгөлтөр бүгэн бүгд цогцолсон ийм сайхан бие юм шүү. За мөн тэр таван төгс төгөлтрийг таван их бэлэг ухаан болгох боломжтой ийм бие багач. За тэгвэл таван төгөлтрийг ингэж айлтсан байна. А энэ юу юм бэ гэвэл өөр юм бийт байгаа таван махбат тэргуутан таван мэдрэхүй тэргуутан таван нисванысын сэтгэл тэргуутан эдгэр бүгдийг цаад утхны юм байна. Жийхэн цаад нарийн мөн чанар нь юм бэ гэвэл таван их бэлгүүм буюу таван их асар ариун байгаа маа гэж. Асар ариун оршихгүй. За ингээд бодохоор зэрэг бэдэ жирийн энгийн ухамсар дотор энгийн ухаан буюу иглийн ухааныг маш сайн цааш нь судлахаар түүний дотор нь гайхамшигтай тэдгээр бүх чанарууд байгаа. Тэгэхээр зэрэг энэ сэтгэлээс бүгд энэ дотор бол сэтгэлийг маш сайн гүнзгий судалж илчилж чадвал тэр таван бэлэг ухаан түүний дотор байгаа нь мэдрэгднэ гэж тэр байгааг нь та өөрөө ч таньж чадна. За тэгвэл үүний талаар хеважра буюу одоо баясгаланд очрын талаантар жидрин тантр ясан буюу жидрин дандарт юу гэж айлтсан байна гэхээр за сарны гэрлийн тосгололоо мэд өөрийн сэтгэлийн дотор орших тойл мэд их гайхамшигт бэлгүүн нь айнда тодорхойлно гэж сарны гэрэл адил тойл мэд бэлгүүн өөрийн сэтгэлийн дотор байгааг та илчилж таних болно. За мөн нарам мэт орших өөрийн сэтгэлийн дотор их бурхны бэлэг бэлгүүн хамт оршдог юма гэж. А тэр мэтлэн бүтээхэд анхандаа бурхны хөрөнгө үсгийг сайтар бяцлага. Тэр хөрөнгө үсгээс бурхан бий болоод тэр бурхны моторын тэмдэг тэргүтэн гэж. Одоо гартаа барьсан ямар ямар моторын тэмдэглэл байдгийг юу байдгийг тэдгээр бүгд аянда тодроод тэдгээр бүгдийг бяцлагсан буйнаар wisdom individual гэдэг нь бурхны гайхамшигт бэлэг бэлгүүн аянда ухаарах болно гэж. Аянда ухаанд чинь бууж ирэх болно. Тойл мэт ингээ бууж ирэх нь нарам мэт бууж ирэх нь. За ингээд ирэхээр тэр мэт бүтээж чадвал үүсгэлийн зэргийн төгс төгөлтөр тэр мэт болно. Wisdom чинь тэгвэл энэ юу гэвэл тэр мэт бэлэг бэлгүүнийг ухаарснаар цааш тэр бэлэг бэлгүүнд цуурлан сайн үйлийг бүтээх боломжтой. Бурхны үйлийг буюу пернлэ буюу үйлсийг дэлгэрүүлнэ. За тэр мэт бүтээснээр төгсгэлийн зэрэг төгс төгөлтөр болж бүтэх ёстой юм аа. Ингээд бодохоор тэр их бэлэг бэлгүүн гэдэг бол өөрөө асар их эрдэм байдаг шүү гэж альцсан байна. Энэ бол Хевачрын тантрад бол гайхамшигтай альцсан байна. Жишээлбэл энэ дээр тэр эрдэм гэж юу хэлээд байгааг бол энэ бол чог буюу номын биеийн эрдэмийг хэлж байгаа. Номын лагшин буюу дарма даату. Эсвэл номын чанарын агаар гэж нэрлэдэг. Номын их хоосон чанарын агаар гэж нэрлэж байгаа. Их номын агаар гэж. Тэгвэл тэр номын агаар гэдэг нь юм бэ гэхээр бүхэл юмсийн оршихуй буюу мөн бодит оршихуй эдгээр бүгдийг хэлж байгаа. За энэ бол юу гэсэн үг вэ гэвэл хоосон чанар болон махан мудрыг хэлж байгаа шүү гэж альцсан. Тэгэхээр зарим нэг хүмүүс бол хоосон чанар гэж ярьсан мөртлөө тэгээ тэрийг яг бүтэн ойлгоогүй байдаг. Мөн зарим нэг бас хоосон чанар төр магад бүх юм хоосон гэдэг ингээд их маргадаг. Тэгээ гэтэл яг үнэндээ тэр хоосондоо өөрөө шунцсан байдгаа гэж. Тэгвэл тэр хоосонд бол угаас шунаадах юм юу ч байхгүй. Угаасаа хоосон юм чинь тэр чанар нь өөрөө хоосон байгаа болохоос тэр байга бодиттой юм бол яг одоохондоо шүтэн барилгаар бодит хэлбэр дүрстэй, бодит өнгөтэй, бодит мөн чанартай бас оршиж байгаа шүү.
За энэ бол яг л огторгуй агаартай адилхан. Жишээлбэл агаарыг бол бид нэр амьсгалж чинь хүн болгон байгааг нь мэдчихээн гэвч байхгүйг нь баталж чаддаг түгэ гэж. Байхгүйг нь баталж чадахгүй. Гэтэл яг үнэндээ хүн болгон агаараар амьсгал. Агаар хэрэгтэй. Тийм учраас энэ оксижен буюу одоо хүчилтөрөгч тийм ээ. Энэ хүчилтөрөгч нь хүн болгон хэрэгтэй. Тэгт хөдөлт хүчилтөрөгчийг байгааг нь хүн болгон мэдээд байдаг. Гэвч энэ байна гэдэг ингээд шууд гаргаад үзүүлж чадахгүй яагаад гэвэл тэр чинь хоосон чанартай шүү. Тэрнтэй ижил юм шүү гэж альцсан ба. Scholars tell that the generative five perfections. Аа ингээд маш олон дээдсүүд гайхамшигтай номонд мэргэсэн дээдсүүд юу гэж альцсан юм гэвэл энэ таван гайхамшигтай мөн чанарыг үүсгэлийн зэргээр альтахтаа perfection from basis and inside энэ төгс төгөлдрийг ухаарахын тулд хамгийн гол суур нь анханд нь хоосон чанар юм аа түүний дараад нь тэрхүү хоосон чанараас сарн дэвсгэр нарн дэвсгэрийг бислэглэр бүтээж болно тэр бүтээсэн дээрээ бурхны өөрийн мөн чанарын гол шин босон өөрийн сэтгэлийн мөн чанарын шин босон хөрөнгө үсгийг ингээд тэр мэтчлэн бүтээнэ гэж. Тэгвэл хөрөнгө үсэг гэдэг бол өөрийн сэтгэлийн уг мөн чанар. Хөрөнгө үсэг гэдэг бол тэр сэтгэл нэг л юм дээр төвлөрч чадж байгаа бол тэр хөрөнгө үсэг өөрөө махан мудра юм аа гэж. За тэр мэтчлэн бодохоор түүнээс их билгүүний сэтгэл үүсэж байгаа юм тэрэ. Тэр мэтчлэн бодоод тэр хөрөнгө үсгийг бас сайн ажиглах юм бол тэр бол бидний төгс төгөлдөр хэл авья буюу я цорын зарлиг юм аа гэж. Тэгвэл тэр хөрөнгө үсгийн цаад мөн чанар нь бидний хэлний уг мөн чанар юм шүү гэж. Тэгэхээр хэл гээд энэ зөвхөн энэ эргэнтэн төдий бодож болохгүй. Дуу авьяагаар бодно. Тэгэхээр дуу авьяа гэдэг бол хоосон чанартай. А тэгвэл тэр дуу авьяа гэж ихэн хум гэдэг юм уу, эсвэл дам гэдэг юм уу, эсвэл хри гэдэг юм уу. Яг тэр хөрөнгө үсэг болгож бичлэгж байгаа нь цаана. Энэ зарлигийн мөн чанар. Бурхны бүх зарлигууд тэнд л оршиж байна. За ингээд цааш нь бодохоор professional complete body тэндээс гайхамшигтай би үүсдэг юм аа гэж. Тэгэхээр энэ бол дэмчиг бурхны гайхамшигтай ялгамжтай үүсгэлийн 5 зэргэмжийн тухай авсан хойно альт нь 4 зэргэмжийн тухай авсан альт. За гих мэтлэнгээ одоо анхны үүсгэлийн зэргийн дараалал гэж юу юм бэ гэдгийг энд одоо тайлбарлнаа. За энэ дүүсгэлийн зэргийг үүсгэнэ гэдэг бол 5 их гайхамштай төгс төгөлдрийг бүтээх нь дамжиггүй аа гэсэн юм. За уун дотор юу гэж альцсан байх хэрэг. Үүсгэлийн зэргээр өөрийнхөө биеийг бодтоо бурхны лагшин мон гэж бодож бичлэх. Тэдгээр нь яаж үтдэг юм бэ гэвэл дараалалчлан бүтдэг юм аа гэж. Зэрэгчлэн бүтэн. Нэг нэхлээд нэг бүтээгээ дараа нь тэрийг бүтээгээ дараа нь гэд гихмичлэн энэ зэргүүд ордог. Тэгэхээр тэдгээр зэргүүд бүхэн дотроо хоосон чанартай. Бүгд хоосон чанараар сүлэлтэх хэрэгтэй маа гэж. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр зэрэг анхнад нь бидний жирийн ухамсарул аль хэдийн хоосон чанарыг маш сайн ухаарсан байх хэрэгтэй маа. За тэр мэд хоосон чанарыг ухаарсан хумсрын суураас анхнад нь бид тарныг бүтээх, тарныг унших. Тэр тарныг уншсанаар бид нар бүхэл үзэг тэл юм сууруу хоосон чанарт тарны үг үсгэнд тарны дуу чимэнд бүгд ууснаа. За үүний дараад нь тэр мэд хоосон чанарыг бүтээсэн буйнаар үүсгэлийн зэргийн анхны хөтөлбөрүүд баг багаар бүтэж эхэлнэ гэж. Дараалалчлан ингээд зөөлхөн бас баг багаар ингээд цаахан бүтээнэ. За үүний дараад нь 5 гайхамштай төгс төгөлдрийг бүтээж болно гэж. Тэр мэт бүтээснээр өөрөө нэгэн агшны дотор ядан бурхан болж чадна гэж. Нэгс нэгэл оюун ухаан ингээ зөөвчлэн дараа дараалж ингээ бүтээх нь вэ шүү дээ. Тэр нь хүүхэд хэрхэн ихийн хөвлөд хүүхэн хөвчөнд анхны сүнс орсноор тэр мэтлэн тэр сүнс ихийн улаан дусал эцгийн цагаан дусал хоёроос бүтэж ингээ хэрхэн үр хөврөл бүрлдэгтэй адилхан. Тэр бол процесс явагдана тийм ээ. Тэр бол үе явагдана. Тэгэхээр тэр үеийг бол хүлээж
тэр үеийг маш сайн боловсруулах хэрэгтэй. Үйлсгэлийн зэрэг бол яг тэр мэт юм аа гэж. За тэр мэтлэн үйлсгэлийн зэрэг бүтээснээр анханд нь тарныг уншаад бурхан болом бодсодва нарыг бүгднгийнх нь тэр гайхамштай бэлэг ухааныг нь урин залаад өөрийнхөө нэгүсэнгүсдэгийг тэдэнд тахил өргөл болгон өргөөд үүний дараад нь төгсгөлийн зэрэг хүртлээ явах ёстой юм аа. За энэ мэт ухаарсан ухаарл бүхэн хоосон чанарыг таньсан анхны бэлэг ухаан мөн юмс үзэгдлийн хоосон чанарыг таньснаар эдгээр бүхэн аяндаа бүтэх ёстой гэж. За тэгэхээр өөрийн энэ тэр агшинд бүхэл юмс үзэгдлийн гадаад мөн чанар мөн өөрийн дотоод мөн чанар хоёулаа салшгүй нэг болох юм аа. За энэ үед юу гэж хэвэл гэвэл арга болон бэлгүн хоёрын нэгдэл гэсэн үг л дээ. Энийг тэгэхээр арга бэлгүн хоёр нэгдэж байгаа. Ингэснээр бид нэр жирийн сүнсний буюу энгийн ухамсар маань хоосон чанарыг таньснаар аянда өөрөө жихэн бодит бурхан болж бүтдэг юм аа гэж альцсан. За тэгэд энэ гадаад мөн чанар ч гэсэндээ бас бурхны хотмонд л болон бүтдэг аа гэж. Гэх мэтлэн ингэж таван төгөлдрийг ингэж гүйцэх хэвээр. За энэ таван төгөлийг бас хойш ингээд тайлбарлая. Анхан дан. Аурын сэтгэлийг маш гэгээн ухамсартай буюу бод хутаг ялангуяа төгс гэгээлийн хутагт өөрийнхөө сэтгэлийг хэрхэн байгуулах вэ гэхээр үүнд би их болсон хамаг бүхнийг ялангуяа окторгуй сацуу байгаа оршиж байгаа эдгээр амтэн бүхнийг за эдгээр бүгэн дотор амтэ болон амгүй биетэй болон бийгүй гэх мэтлэн маш олон амтны мөн чанар бол окторгуй сацуу түгээмэл байдаг тэдгээр бүгдийг би очир дарын хутагт хүргье гэсэн энэхүү бодлыг л хамгийн анханд нь төрүүл тэр бодол чинь таны хөтлөө л аваа явуна гэж очир дарын хутагт хүргье тийм ээ их усан хамаг амтныг би очир дарын хутагийг хутагт хүргэж байгуулан үйлдэл энэ бол гайхамштай бодол юм шүү ингэж бодож санаад анхны сэтгэлийг үсгэрээ. За түүний дараад нь тэр мэтлэн гэгэрсэн буюу тэр бод сэтгэлийн ухамсараар бид цаашлаад энэ тарныг өгүүлээрэ гэж. Ом суба ва шуда сарва дарма суба ва шуда хам. За энэ тарны утга бол маш гүнзгий. Тэгээ ямар ч номыг ихтэй ядангуй үсгэлийн зэрэг дээр энэ тарныг уншдаг. За тэгээ эдгээр тарнуудад бүгд бол төвд үсэг биш монголоор би хэлж байгаач биш энэ санскрит үсгнүүд санскрит үг байгаа. Ом субава шуда сарва дарма субава шудо хам. За энэ цаад утга юу юм бэхээр бүхэл юмс үсэгдэл хоосон чанартай. Ом гэдэг нь дээд амгалан асар ариун. Ом гэдгийн цаад утга нь бол а у м гэсэн гурван үсгийн нийлэмж байгаа. А о м гурав бол юу юм бэ гэвэл өөрийн бие хэл сэтгэл гурав. За тэгэхээр өөрийн бие хэл сэтгэл гурав бол анхны уг мөн чанараас асар ариун. Түүний дараа субава шуда сарва дарма гэдэг нь субава шуда бүхэл юмс үзэгдэл гадна талын үзэгдэх юмс гадаад мөн чанарын уг язгуур анханасаа асар ариун. Сарва дарма субава шуда хам тэрчлэн миний өөрийн бие хам гэдэг чинь шуда хан гэж байгаа тэр хан гэдгийн за дутхан бол өөрөө ч би тэр асар ариунд нэгдэж нэгэн мөн чанартай ууслаа гэж. Тэгээ тэр анхны мөн чанар нь бол гадна талтаа бүтэж байгаа нь анханаас асар ариун тэр асар ариун дотор би өөрөө шумбан би өөрөө шумбаж орлоо би өөрөө живж орлоо тэр асар ариун дотор орсон юм чинь юу бүтгөхөд бүхэл юмс мөн чанараа асар ариунш. Гадаад мөн чанарт буюу сав ертөнц асар ариун шимийн амтэн бүхэд асар ариун тэр шимийн амтэн дотор би өөрөө орч байгаа учраас би өөрөөч анханасаа асар ариун боллоо гэж ингэж хоосон чанарыг бүтээх юм аа. За энэ мэтчлэн perfection from base amt энэ хамгийн анхны буюу суур хоосон чанарыг энэ мэт бүтээх нь хамгийн чухал аа гэж альцсан. За ингээд аль хэдийн нэг цагийн хугацаа өнгөрч ингээд та бүхний өнөөдөр сонссон номонд маш их баярлалаа. Сонсны буйныг хураагаад бислэхийн буйны руу ороод ингээд цаашлаа өөрснөө ингээд сайхан өөрсдөө үнэхээр ядан бурханд бүтээгээд хандагийн суудын чуулганыг
тааруулаад тэгээд одоо ачит лам багшиг орой тэр цалаад ингээ маш дүргнээс дүргэн Махамудрын ухаарл ухаарлыг таних болтугай гэж өрөө. За ингээд өнөөдөр хийсэн бүх үйн их болсон хамаг амтны тосын тулд хамаг ариун сэтгэлээр зориулъя. Can chosen jorum boche moje bonon jorje jibonem bome baryam ono ondo belvor shom Бодин дээр эрдний сэтгэл төрөөг нэгэнд нь төрөх болтугай төрсөн нэгэнд нь эс төрөө төр улам дэшээ арвж явах болтугай. Өнөөдөр бид нэр хуралтай учраас төр ингээд орчихсон. Одоо хурал номдо явна. Тэгээд дараа үргэлжлүүлнэ. За баярлалаа багшаа.